Бүгдээрээ сайн уу? За, өнөөдөр 2025 оны 8 сарын 24-ний өдөр. За, бүтэнсээ өдөр болж байна. Өглөөний 4 цаг 45 минут. Тэгээд би Ирландын Longford хотод байдаг болдог, одоо жил болгоо уламжлалт болгон зохион байгуулагддаг Longford маратон, full маратон гүйж үзэж чинь. Тэгээд Ирландд марафон ямар болдгийг миний бичлэгтэй хамт байгаад үзээрэй. За, бид нэр ингээд машин түрээслээд явах гэж байгаа. Би гэрийнхээ ойролцоогоос Go Car гэдэг аппликейшнаас машинаа book лээд одоо цагаа хүлээгээ зогсож байна. Яг хажууд нь нэг 2 3 минутын өмнө ирээд дөрөв дугуйн шалгалаа. Бас нэг Монголд бас машин тэрэгтээ орооцолдог холбоотой ажил хийдэг байсан хүний хувьд бас тэгээ шалгад юм байна. Бас санаатай эрт ирж. Тэгээд манай Ирландд амьдардаг монголчууд аруулаагүй нь. Тэгээд бид 10-ыг тэмцээнээ яаж амжилттай дуусгахыг миний бичлэгтэй хамт байж үзээрэй. Баярлаа. Өчигдөр Монголд Ариунагийн тоглолт болсон. Өнөөдөр би миний энэ бичлэгнүүд яг ямар зорилготой вэ гэхээр ирээдүйд 5 10 жилийн дараа Утганбат хэрвээ энэ бичлэгээ үзвэл чи Ирландд ингээд явж исэн шүү гэдгээ түүх бүтээж байгаа. Тэгээд тэр түүхээ эргэн санахын тулд л ийм бичлэг нүүд хийж байна. За, тэр би байна. Сайн уу? Гүйлтийн зорилго гэвэл яг фэсээ 4 дээр бариад аль болох чадхаар бол 4 дээр бариад, чадхааргүй бол 4.5 дээр бариад тэгжгүй гэж бодож байгаа. Тэгээд ер нь бол яг дэлхийн алдартай тамирчид бол нэг 2 цаг 50 60 минут. Миний зорилго бол яг 3 цагийн дотор бариандаа орох гэсэн зорилготой байгаа. Тэгээд хамгийн анхны марафонд 3 цагийн дотор бариандаа орж чадах нь үгүй юу? Надтай хамт харцгаая. За, тэгэх миний машин байна. Ингээд харуул юм гэж байна. Хей, миний машин аслаа. За, ингээд ийм гоё машин байна. Jeep. Тэгээд ийм машинтай хэдүүлээ. Longford хот руу явцгаая. За, эхнийхээ үнийг би W12-оос авна. Хоёр хос байгаа. За, гэрийнхэн гадаа ирсэ. Хаяган дээр нь. Тэгсэн чинь байдгүй. Яах тэгэд Монгол хүний заа юм да. Би байсан бол ингээд танихгүй хүн намайг гэрийн гадараас очиод авъя гэдэг нь ш. Тэнгүүд аа 4:45 ч юм уу те 4:50 гэж бэлтгэсэн, одоо ингээ за хизээ ирэх бол, одоо ирэх бол хүн хүлээлгэж болохгүй шүү, ингэж болохгүй шүү гэдэг болно. Жохон төгшүүртэй баймар юм. За, тэр нь тухамдаад яах вэ? Удахгүй гараад ирэх байлгүй те, би найдаж байна. Нэг 5 минут өнгөрлөө. Нэг удахгүй хаа гэж найдаж байна. Боём боём бонара. За, ингээд аа миний vlog татаа морилоо. За, одоо болчихлоо. Well done. За, эмэлт орж иж байна. Аа. Далбаа аваад ирсэн үү энэ? Woohoo! Let's go, go, let's go, go, go. Here we have За, Leeds, Pat Jarville and Carol McCain finishing very close to each other. Well одоо done. 2 hour. Эмэлт бол 1:50 болсон. Carol followed by Carol, Michael За, манай дөрөв турагч. За, ямар ч 50 насны босгон дээр дүүнэртэйгээ лонг гурны марафон сайн гүйдэж шүү. Take a picture for you. Yeah, okay. You want me to take a picture? No, it's not you. Сошиал. Надад сүү дээр. Алдаагүй. Тамиршны яал. Хямдхан алдаагүй. Миний өвшөө зөвхөн юм гэхдээ бас Селфи хийж. За, ингээд орох Орш гарахын хүүхдүүд ингээд явж байна. 50 насн дээр 1 2 3 4 5 6 7 8 9. Өнөөдөр марафонд оролцоод мундаг амжилттай. Вау. Амжилттай. Одоо ингээд нуурын эрэг дээр хоол идээ сууж байна. Одоо би Марафонд оролцсон. марафон гүйгээгүй хүмүүстэй зориулаад нэг нэгээр нь ярилцлага авнаа өнөөдөр. Тэгээд яг марафон ямар сэтгэлтэй бай маяв гэдэг. За, одоо юу тахаас эхлэе. Завгүй байна, ам завгүй. Юм идээд ам завгүй. Яриаха. За, анхны марафон бид Бид байна. Анхны 21 амжилттай дуусгаад ирлээ. Хэдэн минутанд дуусна? Дахиад гүйчмээр сэтгэлдээ үлдлээ. За, анхны 21 хэдэн минутанд дуусна? 21 нь арай Аа, нэг цаг цаг 50 гүйлээ. 2 цаг дотор ч мундаг байхгүй юу? Амжилт авч. Тий. Нээс мэдүүхтэй. Эрдэнэ ах чинь бас 2 цаг дотор. За, ингээд дараагийнх нь. Одоо хэний анхны марафон биз дээ? Хоёр дахь нь. Хоёр дахь гэхдээ жинхэнэ замын хар зам. За, Ирланд ирээд одоо 2 2 5 3 7 4 2 сар. Бараг тийм сар болоод эхлээд марафон. хоёр дахь марафонд орсон. Цагийнхаа үзүүлэлтийг эвдсэн. Нэг залуу байна. Тэгээд өмнөх 21-т ороод тэрнийхээ Энэ зүйлтийг эвдээд, за, тэгээд сэтгэлээ хуваалцаач ээ. Өмнө 3-т орсон, одоо 6-т орлоо. За за, би энэ талаас нь хий. За, ингээд манай чиний хүүхд байна. За, сэтгэлээ хуваалцаач ээ. Хэдэн километр гүйлээ? Сэтгэл маш өндөр байна. Би 5 км гүйсэн. Миний хоёр дахь марафон. Аа, за. 24 минут гүйсэн. 24 минут. За, замаа дууссан байна. За, амжилт хүсье. Дараа дараачийн марафонд нь амжилт хүсье. За, дараагийн. Энэ бүр аим entertainment. За, дараагийнх нь. Би нүгт очиж авахгүй. Шууд орж байгаа одоо нэг шууд шууд явж. Хоёр дахь марафон. Миний хоёр дахь марафон болсон. Тэгээд аюу гой хөнгөгөөд ирсэн. Анхны миний хоёр дахь гэдэг юм шүү. Хоёр удаа оролцсон болж байгаа. Хоёр хол марафонд орж байгаа юм. Тийштэй саяных ингээ хоёр. Хоёр дахь хүүл марафон юм. Тийм ээ. Аа, за. Яахад байгаа юм бэ? Бичиж байгаа хүн нүдэг зүтгэдэг мэдчихэж байгаа. За, тэгээд Ах нь 50 насныхаа босгон дээр 21 21-т ороод амжилттай гүйлээ. Аа яа. Тэгээ яг дүүнэртэй аяа гоё байдаг. Залуучууд тэгээд энэ дашрам тэгээд миний зүгээс ингээд гоё юм хоол хийж танд ингээд авчирлаа. Төрсөн өдрийн минь төрхий. За, дараагийнх нь мандаа найз зөвхөнтэйгоо шууд цуг сууж. миний одоо шууд. За, чи тойроос. За, марафонд ороход ямар вэ, мандаа? Ой, стоо байлаа. За, найз Магна найз найз охиноо, найз залуугаа марафонд гүйлэх ямар байва? Гүйлэх хооронд яг юу бодов? 5 км анх удаа гүйж байгаа юм. Тэгээ 5 км анх удаа гүйгээд Аа. хоёр хэдэн жил гүйж байгаа? Марафонд бас гүйж байгаа. Аа? За за. Жил үерхэд найз залуугаа 5 км-д гүйлэхэд хойно юу бодвоо? За, дараагийнх нь. Ээ гэж бодлоо. За, ингээд За, сэтгэлээ хуваалцаач ээ. Хэдэн километрт яаж яаж хурдлваа? 5 км эхний 400 м бараг нэгт гүйсэ. Тэгээ гарсан. Тэгээ барахгүй байлаа гэдэг. Гэтэ 32 минут минутыг 5 км тавьсан. За за. Цаашдынх нь марафонд намжилт хүсье. Одоо дараа нь шууд ингээд нуглаад 16 минут. За бүтэхгүй. За одоо ингээд Бүх юм нь Монголоос тогооч ажлаас авах гэж авчихсан. Мөнх лавгаас ярьцгаа яа. За. Тэрийг ингээд тэгэнгүүтээ жоох уус ингүүтээ. Усаар ингэж хальцууг нь Юу хор найруулад байгаа юм байна. тэгээд дотор нь хаа ирээд хаа бид мах. Аа хоол ирэх юм. Тэгэнгүүтээ анаа тэрийг дараад Яг марафоны дараа Монгол хоолойг аюу гоё. Тэгээ нууц ичлээ гэдэг. Зүгээр. За зүгээр байна. Будата ураг. Бид нар марафон дуусчаад энэ Лонгборд энэ Лонгборд ажиж нуурны ирэг дээр хэлсэн. Нуур ирэг дээр. Лонгборд Амар энд ав. Хэдэх марафонд гүвэ? Миний хоёр дахь марафон. Хоёр дахь марафон. Эхний марафон хаана яаж хурдлав? Дараас нэг. Энэ марафонд Монгол яг хаана орчтой нэр. яаж хурдлав? Ямар тактиктай яаж үрсэе гэж ерөн зорилготой ирээ. Зорилгоо биелүүлж чадуу чадаагүй юу? Оо энэ миний гурав дахь марафон юм байна. Өмнөх хоёр нь хаана хурдлаа? Би чи брандом байд ахыгаа нэр дээрээ үлдсэн шүү дээ. Би гурав дахь орсон ш мэдээгүй та нар бүх лог гэж ярьж шүү дээ. За тэгээд 21 км-ээр хэдэн минутанд дуусваа? 1 цаг 58. За 50. За сэтгэл өндөр байна уу? Жохон Гоё өндөр байна уу? Гоё нөө. За ингээд би 4 цаг 44 минут 4 цаг 44 минут бит хоёр марафонд гүйлээ. Тэгээд миний үргэлжлэг ор явсан. Загаа зөөрэй гайч юу? Өрөө өрөөтэй байхгүй юу? Гүү хурдан мó. Арай зөхөж амжаагүй. Бас дахин хурдлаа. Зохиочлоо штэ. За хэл. Эний. За тэгээд сайхан гүйлээ. Бид нар 10-д оролцсон. Тэгээд суур ах байхгүй байна. 11 үлээ орсон. 11 үлээ оролцсон. 11. Нэгийн ультра марафонд нэг түрүүтэй. Тэгээ үлдсэн дандаа өөрсдийнхөө хувийн амжилтуудыг эвдсэн юм гоё гүйлт боллоо. Тэр дахиад баяр хүргье. Зураг авч авчаарай за. Яаж яаш. Аа, удаа гүрийгээд та. Та хоёр хэцүү байгаа штэ. Мэдчихээд ингэ. Аа за за. Торгон шаргал манхан далайтай Түмэн шодын тэнгэр нууртай Хараад хараад ханаас бэ хатан зургийн хосгүй хайрхантай Батлаад гарашгүй гангийн хавцалтай За өнөөдөр тэгээд бид нар гүүгээ дууслаа. Нийт 42 км-ийг 4 цаг 44 минут орчим тууллаа. Тэгээд ажлынхаа ажил хичээлдээ явах хажуугаар гүн гэдэг бол маш чанга байна. Тэгээд зогсоогоор ажилтдаг ажилтдаг болохоор Алшаанутгийн асуудал амар ядарсан байсан байна. Тэгээд яг нэг 42 км гүүхэд хамгийн гол нь яг өөрийгөө Өөртөө амар тулж Алашаа нутгийн арван миний хувьд бол яг би ямар шантрамтай арчааг байна бэ гэдэг өнөөдөр 42 км харлаа. Тэгээд дараа дараагийн 42 км-тэй өнөөдөр гаргасан алдаагаа бодохгүй өөрийнхөө цагийг тэдний төлөө хүсэн хичээл өдөр болгон сургуультаа сайн нэ. Тэгээд бичлэгтэй хамт байсан баярлаа. Манай багийнхан бүгд гоё гүйсэн. Гоё дурсамж бүтээсэн.